За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдөр бид нэр 12 дугаар ангийн механик электроникийн хичээлийн төвшөнд Arduino хавтангаар LED гэрэл удирдах хэсэг хичээл заахад бэлэн боллоо. Намайг Шинэ зүүн бэлэг сургуулийн дизайн технологийн багш Инхбаатар гэдэг. За хүүхдүүдэд тэгэхээр одоо та бүхэн манай хичээлд оролцохын тулд бүгд дизайн технологи 12 гэсэн дизайн технологийнхаа сурах бичгийг гаргасан бай. Мөн дизайн технологийнхоо дэвтрийг гаргаад энд явж байгаа үйл ажиллагаа, энд явж байгаа зүйлүүдийг маань сайхан тэмдэглээд аваарай гэж би хүсье. За тэгэхээр манай технологийн боловсрал маань сүүлийн үед дэлхийн нийтийн хэмжээнд эрс хурцтай хөгжиж бүх зүйл маань автоматжуулж, ороочулж байгаа ийм төвшөнд манай боловсролын салбар ч гэсэн шинжилгээ хийгдэж ахлах ангийн 10, 11, 12 дугаар ангид шинээр механик электроник гэсэн бүлэг сэдвийг оруулсныг та бүхэн мэдж байгаа. 10 дугаар ангид та бүхэн энгийн хийцтэй хөдөлгөөнтэй зүйл дээр электроникийн анхан шатны зүйл хийгээд бид нар хөдөлгөөнд тоглоом, хөдөлгөөнд зүйл хийдэг байсан. 11 дугаар ангид бид нар тэрэн дээрээ электроникийн бас нэг зарим элементүүдийг оруулаад, мэдрэгчийн төрлүүдийг оруулаад саад тойрдог, аливаа саад эрэхтэр зогсдог, буцаж эргэдэг үйлдэлүүд хийдэг бас хөдөлгөөнд тоглоомод хийдэг байсан бол үйлдэлүүд хийдэг байсан бол өнөөдөр бид нар 12 дугаар ангид механик электроникийн хичээлээр бид нар хөдөлгөөн механик хөдөлгөөн дээр бас суурлаад электроникийн чиглэлээр микропроцессорын чиглэлээр ухаалаг смарт буюу ухаалаг ийм хөдөлгөөн зүйлүүдийг хийх гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр та бүхний хичээл дээр өнөөдөр бид нар яах вэ гэхээр Arduino гэж их автан ашиглаад LED гэрлийг удирдах хамгийн энгийн хичээлийг та бүхэн зааж өгнө. Өнөөдөр сургалтын хэрэглэгдэхүүн та бүхний гэрт байхгүй учраас сурах хүчтэйгээ хараад тэмдэглэж аваад дараа нь сургууль анги танхимдаа очисон тохиолдолд энэ болгоно хийж үзээрэй гэж та бүхэндээ хүсье. За ингээд эхлэе. Өнөөдрийн бидний сургалтанд хэрэглэх болох нэгдэх зүйл маань Arduino хавтан байгаа. Arduino хавтан. Энэ маань өнөөдөр сургалтын боловсролын сургалтанд хэрэгжилж байгаа манай 12 дугаарыг хэрэгжилж байгаа хамгийн элбэг олдож байгаа Arduino хавтан их олон байдаг. Дэлхийн нийтээр их олон оронд хэрэгжилдэг ийм хавтан. Энэ хавтанг бид нэр хэрэглэнэ. За 2 дугаарт бидний хэрэглэх зүйл маань breadboard буюу бидний хар талах хавтан гэж нэрлэдэг. Утаснуудаа олон янзын хуулиураар холбох, олон янзаар хийхийн тулд хэрэглэдэг ийм хавтан хэрэглэнэ. За 3 дугаарт бидний хувьд LED гэрэл гэж байгаа. LED гэрлийг өнөөдрийн хувьд ашигланаа. За тэгээд мөн биднэрт тижээл Arduino-д ашиглах учраас тижээлийн зүйл хэрэглэгдэнэ гэдгийг хэлье. Тэгэхээр энэ зүйлүүдийг маань та бүхний хувьд зарим нь одоо дөнгөж харж үзэж байгаа бол энэний дэлгэрэнгүй мэдээллүүдийг яаж авах вэ? Гэхдээ дэвтэр дээр тэмдэглээд аваарай. Жишээлбэл Arduino-ийнхаа мэдээллийг гүйцэд авъя гэж бодох юм бол 114 дугаар хуудсан дээр сурах хүчийнхаа 114 дугаар хуудсан дээр байгаа. LED гэрлийн тухай мэдээлэл нэмэлт мэдээлэл авъя гэвэл сурах хүчийн чинь 117 дугаар хуудсан дээр байгаа шүү хүүхдүүдээ. За тэгэхээр одоо сурах хүчгээ нээгээд 114 дугаар хуудасаа гаргаад LED Arduino хавтан ашиглан LED гэрлийг удирдах гэсэн гарчигтай хэсгээр бүгдээрээ анхаарлаа хандуулъя. За тэгвэл бидний зөндөө хэрэгэлж сурсан LED гэрэл гэж үүдэг. Бид нар LED гэрлийг олон янзаар үзсэн. LED гэрлийн маань давуу талууд, хуучны гэрлийг бол эко, тог баг иддэг, гэрэлт сайтай, мөн янз бүрийн зүйлд ашиглаж болдгийг бид нар бол бүгд мэднэ. Амьдрал дээр зөндөө хэрэгжиж ирсэн та бүхэн мэднэ. Одоо хамгийн энгийн жишээ хэлэхэд одоо бидний түлхүүрний оосор дарахтаар хасдаг хамгийн жижигхэн зүйл хэрэглэж явдаг LED гэрлүүд. За LED гэрэл маань яагаад урт баг нь хоёр хөлтэй байд юм бэ гэхээр багш нь тайлбарлаад өгчээ. Энэ анод, катод гэсэн хоёр туйлтай байдгийн шүү гэдгийг та бүхэнд бас дараагийнхын хийхэд анхаарч яваарай гэж хэлье. За ингээд өнөөдрийн хичээл LED гэрлээ удирдах их автан дээр удирдах хичээлүүдэд бүгд дагаа явъя. Хүүхдүүд маань дэвтэр дээрээ өөрийнхөө зүйлийг энэ болж байгаа зүйлүүдийг сайхан тэмдэглээд ном дээрээс нэмэлт мэдээллүүд аваад ингээ явна гэж бодож байна. За нэгдүгээрт би одоо их автан дээрээ тайлбар та нарт өгье. Номныхоо 114 дугаар хуудсыг нээгээрэй. Тэгэхээр Uno гэдэг их автан маань 3-аас 4 зүйлтэй микропроцессор гэж бидний хувьд яриад байгаа энэ зүйлүүд маань ямар зориулттай юм бэ гэхээр нэгдүгээрт маш түргэн санах хой гэж бий. Хоёрдугаарт удаан тогтмол санах хой гэж бий. Энэ түргэн санах хой гэдэг маань өгч байгаа мэдээллийг хадгалах зориулттай. Тогтмол санах хой гэдэг маань нөгөө програмаа яах нь байн хадгалж явах тийм зориулттай. Мөн гаралтууд гэж байдаг. Энэ гаралтууд ихтэй LED гэрэл моторууд байна. Оролтын хэсэг гэж байдаг. Энэ оролтын хэсэг нь болох төр яг
гармаа, уз, өөр мэдрэгчүүд гэсэн ийм үндсэн бүтцтэй байдаг. Ном дээрээсээ та бүхэн сайн хараарай. Ном дээрээ хараад номынхаа зүйл дээрээс харуул гаралтын хэсэг нь урталт байгаа 14 хэсэг байгаа. Оролтын хэсэг нь андлаг оролтын хэсгүүд байгаа гэдгийг ном дээр чинь тэмдэглээстэй байгаа учраас номноосоо хараад багшийнхаа хийж байгаа зүйлийг хараад хэрвээ энэ дээр хийж байгаа зүйл маань бүдэгхэн харагдах юм уу хөдлөөд байгаа бол номныхоо гаралтын хэсэгтэр байна уу оролтын хэсэгтэр байна уу гэдгийг давхар хянаа яваараа гэж та бүхэнд хүсье. За ингээд одоо би лед гэрлээ хэдвэр хөл дээрээс буюу гаралтын хэсэг дээрээ нэг лед гэрлээ холбохоо гэдэг асуудал байгаа. Тэгэхээр бидний тоон гаралтын хэсгүүд энд байгаа. За би тэгэхээр багш нь 13 гэсэн хөлийг эхлээд сонгож аваад утсаа холболоо. 13. Би 13, 12, 11 гэсэн хөлнүүдийг ашиглана. За энийгээ би брэт тавтангийнхаа нэг хэсгээр нь холболоо гэж бодъё. Холбъё. За брэт хавтанг би дахиад багшинд дэлгэрэнгээр тайлбарлаж өгөхөд бид нар түрүүн би харьц цогц дурдаад өнгөрсөн олон дахин утас залгахааргүй гэдэг. Тэгэхээр багш нь энэ дээр би тайлбарлаад өгье. Энэ нэмэх гээд улаанаар зурцсан хэсгүүдийг та бүхэн харж байгаа бол энэ бол бүгд дагуудаа нэг ийм холбоостой гэсэн үг. Энэ хасах гээд байж байгаа хэсэг нь цэнхрээр энэ уртаашаа нэг холбоостой. Биднэрт нөгөө нэг нэмэх хасах гэсэн хоёр цэник туйл хэрэгтэй учраас энэ залга одоо багшийн залгагдсан байгаа энэ хөлн дээр байгаа нүхнүүд ингээд бүгд дагуудаа тоотоо 1-ээс 30 хүртэл тоотоо. Тэгэхээр бид нар 1-ээс 30 төрлийн юм залгаж болох нь шүү дээ тийм үү. За одоо хоёр дахь үйлдэл болох дээр 12 гэсэн хөлн дээрээ дахиад залгалаа. Өнөөдөр багш нь та бүхэнд 3 лед гэрэл яаж холбох вэ гэдгийг заагаад яаж асуух вэ гэдгийг програмчлаа. За 12 дээрээс залгасан утсаа бид нар аваад за түрүүчийнхаа хөлнөөс арай холхон нэг брэт тавтангийн боломжтой гэсэн газараа хийчихье. За дахиад дараачих нь багш нь 11-р гаралт буюу 11-р хөлн дээр холболоо. Цуулаад за 3 дахь нь мөн брэт тавтан дээр арай холхон нэг хэсгээр газар дээр ингээд холбочихъя. Энэ бол бид нар энэ брэт тавтан бидний хувьд хэрэглэхэд хичээлд юунд амарх хөтөр олон төрлийн юмд олон дахин хэрэгж болдгоор даваа талтай. За одоо хэдүүлээ дараачийн зүйл маань яг хөө лед гэрлээ холбох. Нөгөө лед гэрлээ холбохдоо нэг зүйлийг багш нь хэлье. Лед гэрэл маань энэ байна би дахиад хэлье анхааруулах та. Урт богино хоёр байдаг хөлн. Нэг нь анод буюу анод катод гэсэн. Тэгэхээр бидний гэрлийг жирийн гэрлүүд залгахдаа цахилгааны батарейны тогонд залгахад адилаар нь солил залгасан ч асдаг бол энэ анод катод бол зөвхөн нэмэх хасгаар нь залгах дээр асна. Өөр тохиол дасахгүй. Магчгүй та нар шатцсан юм байна. Энэ тэгж ийн гэхээс илүү туйлын нөгөө нэмэх хасах нь бас сольж залгаж байгаараа гэдгийг та бүхэнд бас хэлье. Одоо тэгээд бид нар 3 утас залгасан. Одоо тэгвэл дараачихын өгөгдөл дээр бид нар нөгөө гэрлээ хийнэ. Лед гэрлээ зоон. Тэгээд урт богино хоёр хөлтэй байгаа гэсэн урт хөл нь анод, богино хөл нь катод. Урт хөл нь үндсэндээ та бүхний G индекс утсан дээр очиж залгагдахын шиг. Урт богино хөлөө аль нь нэмэх аль нь хасах вэ гэдгийг. Тэгээ маш ихтэйхэн ингээд нуглаад энд олон нүх байгаа учраас аль боломжтой нүхэн дээр нь тааруулахаар нуглаад ийшээгээ хэдүүлээ нэг нь нэмэх нэг нь хасах буюу та нарын залгаатай хөлн дээр очихоор ингэж залгагдана гэж. Одоо яг хоо энэ дээр нэг энэ 3 гэрлийн нэмэх тал нь нэг газар хамт залгаатай байх нь хасах тал нь удирдах гэж байгаа учраас 3 ондоо байх нь гэдгийг хүүхдүүд бас анхаараарай. За одоо багш нь шар 3 өнгийн гэрэл хий. Шар гэрлийг аваад мөн анод катодын сайн анхаарч харна хүүхдүүдээ. За тэгээд хоёр дахь гаралт хэддгээр гаралтан дээрээс гарсан бэ гэдэг дээр нь яах нь
Яг тэр гаргалтныхаа нүхэн дээр хийх тааруулж хийх нь байна. За хоёр дахь гэрэл. За гурав дахь нь бас мөн адилхан гэрэл. За одоо ингээд бидний гэрлүүдээ Arduino хавтан дээрээ зоочлоо, breadboard-н дээрээс гэрэл рүүгээ одоо энгийнээр бол цахилгааны утсаар нь холбочлоо. Одоо бид нарт дахиад 13 дугаар хөлн дээрээсээ гаргаад гэрэлнийхаа ерөнхий байгаа утсан дээр нэмэлт нэг утас. Гэхдээ та нарын хэрвээ багшиг нь хийж байгаа зүйл энд харагдахгүй зарим нэг нь бүдэг байгаа бол та бүхний номны чинь 17, 18 дугаар хуудсан дээр ажлын зургууд нь байгаа. Бид нар суур боловсролын хичээл, технологийн хичээл дээр бид нар ажлын зургаараа модоо хийцгэд төмрийнхаа ажлуудыг гүйцэтгэдэг байсан бол одоо энэ электроникийн чиглэлийн хичээл дээр бас мөн электроникийн схемүүдээр тэрнийхээ дагуу холбогддог учраас схем зургуудаа бас анхааралтай харж холбож байгаараа гэж та бүхэнд бас сануулъя. За ингээд бидний холбосон өөгцөн их хавтангийн зүйлүүд маань ингээд холбох юм маань бэлэн боллоо. За одоо ингээд бид нэр Arduino их хавтан дээрээ breadboard ашиглаад 3 LED гэрлийг зоогоод байрлуулчлаа. Гаралтуудаа бүгдийг холбочихсон. Одоо бид нар хамгийн гол хийх 12 дугаар ангид орж ирж байгаа механик электроникийн хамгийн том юм буюу бид нар програмчлах, энийг ухаалаг болгох гэсэн зарчим байгаа. 12 дугаар ангийн хамгийн гол юм. За одоо тэгвэл хэдүүлээ. Бэлэн энийгээ компьютерт залгаад програмчлах биднэрт USB залгуур хэрэгтэй. Саяна тайлбарсан USB-гээр Arduino-доо бүгдийг компьютертайгаа холбоё. Яагаад холбох гэж байгаа вэ гэхээр бид нар одоо энэ Arduino буюу бид нар санах хой дээрээ ямар үйлдэл хийх вэ, хизээ асаж, хизээ унтрах вэ гэдгээ програмчлах гэж байна. Зорилтын програмаар. За одоо багш нь энийг програмчлаад эндээс програмд бичлээ, буцаад Arduino хавтан дээрээ шаарлаа. За одоо ингээд гэрэл маань асаж унтрах үйлдэлүүд хийгдэж байгаа. За одоо гэрэл нь арай удаан асаад, хурдан асаад алга болоод удаан унтраад байгаа биз. Тэгвэл багшны энэ програмчлалыг яаж өөрчлөх вэ гэдгийг энэ програм дээр би бичээд үзүүлье та бүхэнд. Хугацааг нь бид нар програмчлалд хугацаагаа өөрчилнө. Энэ програмны нарийн өөрчлөлт, нарийн зүйлүүдийг буцаад дараагийн хичээлүүдээр үзээд өөр нарийг үзэх учраас багш сурагчдаас давалж асуугаараа гэж багш нь хэлье. За ингээд бүх програмыг би 0.3 секундэд унтрахаар програмчлалаа. Одоо хурдан асаад унтрна, дахиад хурдан асаад унтрна. За одоо тэгэхээр бидний дараагийн алхам яах вэ гэхээр компьютераас програмчлсан Arduino-гоос салгалаа. Одоо энэ маань ажиллахгүй. Одоо яагаад ухаалаг болгож байгаа юм бэ гэхээр энэ Arduino-г байнгын хэрэглээтэй байхын тулд бид нэр тижээл хэрэгтэй. За одоо энэ дэр байнгын тижээлээ залгалаа. За одоо ингээд ямар ч компьютерийн шаардлагагүйгээр нөгөө энэ програмчлсан зүйлийг маань яах вэ? Энэ зүйл өдөр болгон хийж, өдөр болгон үйлдэл хийх нэ. Одоо бидний энэ LED гэрэлтийн жишээн дээр харахад хамгийн түрүүн одоо биднэрт хамгийн ойрхон жишээ маань бидний замын гэрлүүд үүдэг, улаан ногоон шар гэрлүүд ээлжилж асдаг. Энэ бол Arduino хамгийн энгийн жишээ байна. Та нарт ойрхон явдаг. Магадгүй та нар номныхаа 18, 19 дугаар хуудсан дээрээс 3 гэрлэлээр замын гэрэл хийх гэсэн дадлага ажлыг одоо нөхцөл нь байхгүй учраас зөвхөн дэвтэр дээрээ програмыг ингэж өөрчлөөд ийм байвал аль гэрэл нь асаад аль гэрэл нь унтрах уу, дараа нь аль нь асаад аль нь унтрах уу гэдгийг бодоо та нар гэж дэвтэр дээрээ бичээрэй гэж багш нь хэлье.
За тэгээд өнөөдрийн хичээлээр бид нар 3 лед гэрлийг асаа хундрах гэсэн маш энгийн хичээлээр ингээд үзлээ. Энэ хичээлийн гол зорилго маань юу байсан бэ гэхээр өнөөдөр магадгүй инженерийн чиглэлээр явах гэж байгаа дэлхийн нийт ингэж Европын чиглэлээр хөгжиж байгаа тохиолдолд бид нар хажуухан талд бидний зааж байгаа хичээл дотор ийм биднийг өөрсдийгөө хөгжүүлэх боломж, өөрсдийгөө дахиад цаашаа шинэ нэрэл хийх боломжууд зөндөө байгаа юм байна гэдгийг та нарт жижигхэн хамгийн энгийн жишээн дээрээс харуулахыг хүслээ. Би түрүү хэлсэн гэрлэн дохоо гэсэн өөр энийг ашиглаад хийчих цаг хугацааны хувьд энэ гэрлэний оронд жишээлбэл хонх хийчих юм бол бид нар өнөөдөр сургуулийнхаа хонхыг бүрэн автомат болгож болж байна. Ямар ч жижүүр дарахааргүй, сандарцсан, мартцсан ихээргүй, завсарлагын болгоноор айгүй гоё хөгжим явдгаар бид нар програмчлж болж байна. Гэх мэтэр энэний суурийг багш нь ийм чиглэл байдаг, ийм зүйл байдаг. Та нарт дахиад энэ дизайн технологийн хичээлээр мэдээллийн технологийн хичээлтэйгээ багш нартайгаа бас тусламж дэмжлэг аваад физикийнхаа багш нартаа хөдөлгөөн механик дээр тусламж аваад өөрсдөө энэ шинэ санаагаа гаргуул дахиад олон төрлийн зүйл хийх боломж байгаа шүү гэдгийг та нарт харуулахыг зорилоо. За тэгээд энэ гэрлийн энгийн туршилтаа хийхээс гадна би бас та бүхэнд дахиад сурагчид маань бид нар 10 11-р ангийн механик электроник төр зөндөө хөдөлгөөнтэй зүйлүүд хийсэн, зөндөө хөдөлгөөн хийсэн. Гэхдээ тэр маань зөвхөн одоо механик чиглэлтэй байсан бол одоо л автоматар хийж болох энгийн жишээг би та нарт одоо авчиръя, үзүүлье. За энэ маань яг хөө бидний одоо хэрэгэл сурсан серво гэдэг энэ хөдөлгөөн хийдэг зүйлийг ашиглаад энэ маань яг хөө 360 градус иргэдэг, буцаа зогсдог гэдэг энэ жижигхэн зүйлийг ашиглаад манай хөөхтүүдийн хийсэн одоо ингээд бүх ингээд юугаараа хөдөлдөг. За ингээд дээшээ, доошоо. За дараачийнх нь дээшээ, доошоо. За энэ альва юмыг барья гэвэл энэ зүйлийг ингээд эргүүлээд ингээд барих. Маш энгийн эзтэй. Гэтэ энийг яах вэ гэхээр ардио их автан дээрээ холболоо. Дахиад эхний серво, нэгдэх серво хэдэн градус хөдлөх үү, хоёр дахь серво хэдэн градус хөдлөх үү гэдэг ингээд хөдөлгөөнүүд хийх ийм хөрхэн боломжийн зүйлүүд байна. За мөн одоо дараагийн зүйлгүүд багшийнх нь сурагчдын хийж үйсэн одоо хийгээ явж байгаа зүйлүүд байна. Бас л нөгөө үндсэн ардион маань энд байна. Ардион энд байна. За энэ дээр нэмэгдээд нэг юм ороод ирсэн юу вэ гэхээр энэ мотор дарайвар гэж. Одоо бид нар саяны гэрэл асаагаад унтраасан бол одоо тэгвэл бид нар мотортой зүйл хийхдээ бас ийм нэмэлт зүйл аваад схем холболтууд нь та бүхний сурагчид дээр байгаа 118 дахь хуудсан дээр чинь мотор таниулах гээд кинематик схем зурагтайгаа байгаас хараарай. Би кинематик яагаад энийг харуулж байгаа юм бэ гэхээр кинематик схем хараад ойлгож явахаар бодитоор нь ингээ хараад магадгүй дараагийн чи хийх юм маань ийм юм байгаамаа гэвэл та нарт бас уран болох уу гэдэг үүднээс энийг авчирсан. Тэгэхээр мотор маань яаж ирэх үү, зогсох уу, ирэхийн тулд нэг дугуй урагшаа ирэх үү, хоошоо ирэх үү гэдэг чиглэл дээр бид нар програмчлана гэсэн үг. За тэгээд зүгээр нэмэлтээр багш нь та нарт ингээд авчираа сонирхуулаад үзүүлэхэд энэ байна дэлгэц. Одоо энэ дээр жишээлбэл 1 2 3 гэдэг юм уу бид нар харах дэлгэцүүд байж болж байна. За багш нь энд авчираад энэ алсын удирдлага одоо жишээл гараар хөдлөх удирдлага ийм удирдлагын зүйл ийм зүйлүүдийг бас энэ дээр програмчилж оруулаад хийж болох нэ. За өнөөдрийн хичээл маань ингээд үүгээр дуусч байна. Өнөөдрийн хичээлийн маань зорилго би биелсэн гэж бодож байна. Та бүхэн ном дэвтэр дээрээсээ дахиад сайн сайжруулаарай. Сайн сайжруулад үзээд шаардлагатай зүйл гарвал багш нартайгаа холбоод мэрэгчлийн багш нараас зүйлгээ аваарай. Ингээд Монголын нэрийг дэлхийд гаргасан шилдэг инженерүүд төрөх болтугай гэж өрөөж байна багш нь. За ингээд баяртай хүүхдүүд ээ.